үзэгчтэй өглөөний мэндийг дахин хүргэе. За, Монголын медиа сувгийн хан гард дах студиэс та бүхэнтэй шууд холбогдож байна. За, бидэнтэй ярилцах зочин маань Балцөхи Эрхэн Баяр хэмээх зохиолч байгаа. За, зохиолч гэхээсээ илүү миний анхаарлыг юу татчихж байгаа юм гэхээр та бол өөрө банкны салбарын хүн, энэ салбарт олон жил ажиллаж байгаа хүн. А гэхдээ өөрийнхөө бас хүсэл сонирхлоороо маш олон одоо зохиол бичээ, түүнийгээ сүүлийн үед бол уран бүтээл болгоод олон нийтэд хуваалцдаг болсон байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр та үзэгчтэй өөрийгөө тавьж танилцуулаач. За, юуны өмнө телевиз үзэгчтэй энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. За, тийм, би банкны одоо салбарт олон жил ажиллалаа. Анх МУС эдийн засгийн сургуулийг төгснөөс хойш банкнд ажиллаж байгаа. Тэгээд Стокгольм их сургуульд бас дараа нь суралцаж төгссөн 2002 онд. За, тэгээд Шведид бас нэлийн хэсэг хугацаанд ажиллаж амьдарсан гэр бүлийн хамтар. За, бас мэрэгжлэрээ ах уу тэнд тухайн хөндөр хөгжөлтэй нийгмийн бас сайн сайхан зүйлийг сурч мэдэх, бас мэрэгжлийнхаа чиглэлээр ажиллах ингэж явж агаад 2005 онд одоо Монголд эргэж ирсэн их орондоо. Тэгээ тэр цагаас хойдлоо хөгжлийн банкнд тасралтгүй одоо 11-р жилдээ ажиллаж байна. За, миний яг хариуцсан ажил бол гадаад харилцаа үндсэндээ, гадаад бизнес харилцаа, гадаадын банк санхүүгийн байгууллагатай хийх бизнес харилцаа. За, Монголд одоо бизнес үйл ажиллагаа явуулдаг гадаадын хөрөнгө оруулалттай компаниудтай одоо хийх бизнес харилцааг хариуцаж ажилладаг. Ерөнхийдөө одоо бизнесийн харилцааны чиглэлээр ингээд мэрэгшээд явж байгаа ийм хүн байна. Гэхдээ гол нь зохиолч гэж тодтоход байгаа шүү дээ. Хизээнээс ер нь зохиолч болсон. Та өөрөө оюутан байхасаа гэж ярьж байна, тийм. Одоо л та бол 3 намаа үлгэдэд тавцсан. Хамгийн сүүлд бол алганы ихээгээд энэ романа хөвлөлтнээс гаргаад өчигдөрх номынхаа нээлтээ хийсэн байгаа шүү дээ. Тэг яах вэ? Зохиол юм бичих бол миний үндсэндээ бол миний хобби л та. Тэгээд хүн нөгөө сонирхолтой юмаа хийхээр их дуртай одоо цаг зав гаргадаг гэх юм уу. Жижигхэн өчүүхэн одоо цаг гарсан ч гэсэн тэрийг ашиглаад нөгөө юмаа биччихээд ийм л хүнэлтэй. Тэгээд яг уу номоо гаргаснаас хойш л би 2 жилийн өмнө анхны номоо гаргасан. За, дөнгөж өчигдөр бол энэ алганы хий гэдэг нь анхныхаа одоо романы тэргүүн тэмдрийг гаргаад уншигчтай өчигдөр интер номын ихтлгүүртэй хамтраа танилцуулаад удааг байна. Тэгээд уншигчт маань бас их сайхан хүлээж авч байгаа. За, тэгээд бас энэ номны маань нэрээ бас яагаад алганы хий гэж танилцуулсан юм бол гэдэг телевиз үзэгчт маань бас бодож ээж магадгүй. Энийг бас хэлээ гэж бодлоо. Ер нь яг хүний хувь зааны тухайн ном учраас алганы хий гэж нэрлсэн юм байгаа юм. Бид хүмүүс ярьдаг шүү дээ, тий. Хүний хувь зая бол алганы хийндээ багтдаг. Хүн болгоны алганы хий бол давтагдшгүй өөрөөр байдаг. За, нөгөө талаас бас ингэ бодоод үцгэр их сонин амьдралын философи юм шиг, тий. Хүн өөрийнхөө хувь заяанда захирагдаж, алганы хийндээ захирагдаж амьдардаг юм. Эсвэл олвол одоо дөнгөж хүн төрөхөд хүний бяцхан хүүхдийн гарын дээр тэгэхээр л амьдралын шугам байдаг шүү дээ. Тэгээд өвтөл наснд хөвшрөөд ингээд харахад үүтэмэн үрчлээн улаа үссэн мэт. Яг тэрнтэй адилхан бас хүн өөрөө өөрийнхөө хувь зайг бас бүтээгээд таж байгаа юм шиг, тийм алганы хийгээ өөрөө зураад таж байгаа юм шиг. Ийм сонирхолтой санагдсан учраас намаа бас алганы хий гэж нэрлсэн байгаа юм. Би таны Facebook хаягаар бас пэйжээр орж үзчихлээсэн л та өмнө нь яг энэ алганы хий гэд номын нээлт болох гэж байгаа гэд мэдээлэл нэлээ явж байсан. Тэгээ сонирхоод үзчихэд таны одоо яг ингээд олон нийтэд хуваалцж байгаа мэдээлэлээ сарахад ер нь бол энэ хүний амьдрал, хувь заяа бол өөрийн тань гарт байдаг юм а тийм. Энийг бид нэр өөрсдөө одоо бичиж байдгийн тэн дээрээ бол бид бүхэн анхаарах хэрэгтэй одоо энэ гэр бүлийн харилцаа гэж юу юм, бид юун дээр алдахгүй байх хэвээр ингээд тэр бүхний та нилээ ингээд залуучуудад ч гэдэг юм уу энэ сошиал ертөнцөөр нилээ урайлж бас зөв одоо үлгэр дуурайл болж байгаа гэж би хардаг. Ер нь таны бичлэгийн өнг айс, за ялангуяа энэ гарсан 3 номон дээр бол яг л нэг тийм зөв хүн байх чиг хандлагыг л одоо шугамыг нь л барьсан юм байна гэж би ойлгож байгаа. Тий, яг зөв хүн гэдгээр хүн болгоны тодорхойлолт өөр л ахалтай зөв. Миний хувьд зөв хүн гэдэг юм гэж тодорхойлдог байх гэхэлэр ер нь дандаа тийм гэгээлэх гэх юм уу, хүсэл тэмүүлэлтэй дотроосоо нэг тийм гэрэлтсэн одоо эерэг хандлагатай гэх юм уу. Тийм хүмүүсийг л би илүү их юм хийж бүтээдэг байх гэж боддог. Хүсэл тэмүүлэлтэй тэрэндээ хүрэх гэж зорддог, тий. Мэдээж тэр зорж бүтээж байгаа юм нь бол
олон хүнд хүртээлттэй хүнд одоо хүртээмжтэй хүмүүст ашигтай ч юм уу тийм устдад ингээ тус болсон ч юм тийм л юм хийж байгаа хүнийг бас зөв хүн гэж тодорхойлдог шүү дээ. Тэгээд өөрийгөө ч гэсэн бас энэ нийгэмд ялангуяа залуу хүмүүст тий одоо амьдралаа яаж тэнцвэртэй авч явах юм бид нарт ч бас зөндөл олон үүрэг хариуцлага байгаа шүү дээ. Ээж байх их хүн байх тэгэл гэрүүлтэй одоо төшөктэй хүн байх тэгээд ажиллаж байгаа газраа хамт олондоо сайн ажилтан байх, сайн нөхөр найз нөхөд байх гэл энэ бүх тэнцвэртэй зүйлийг одоо яаж өөртөөвшүүлэх тэнцвэртэй байх вэ? Тэр талаас нь илүү одоо залуу хүмүүст сургамжтай зүйлүүд би пэйж хуудас болон блогоор олон жилийн өмнөөс дамжуулж хүргэж ийн л даа. Одоо энэ бүхэн маань бүтэл болоод хүрч дээ шүү дээ, тийм үү? Аа, тий. Анх тэгэл блог хичээл эхлснээс хойш уншигчдаас маш олон сайхан урмын үг ирдэг байсан. Тэгээд би ер нь юм бичих бас бусдад энийгээ түгээх ёстой байна гэсэн урам зориг бол уншигчдаас авсан. Тэгээд номнод гаргасан. Та сая бусдад түгээх ёстой байна гэж хэллээ. Өчигдөр бас би орой таныг зочноор орно гэдэг юм идчээ. Таны бас пэйж хазаар сочилж байгаа тэнд нэг сонирхолтой та зүйл бичсэн байсан. Манай ажлын одоо хүмүүсийн хэл дээр хүмүүс хөшлийн бэрхшээлтэй гэж хэлдэг байлж би тэр үнийг тэгж хэлдэг вэ. Манай ажлын ахуй захирлаа та ингээд ном гаргасан байна. Би одоо хөдөө явах гэж байгаа. Тэгээд хөдөө одоо мал аав ээжтэй туслаад мал хугаа хариулахтаас таны номыг уншмаар байна гэж хэлж ийсэн гэж байна. Тэгэхээр энэчнээс бас энэ номоор дамжуулаад тухайн хүн бас нэг өөрийнхөө одоо өөртөө их мэдээлэл авахаас гадна яаж зөв хүн байх уу? Энэ нийгэмд яаж одоо сайхан амьдрах уу гэдэг тэрний мессежийг л авах гол юм гэж би харсан. Тийм дэлгүй байх. Ер нь бол ном уншдаг хүн бол ном бол гайхамшигтай аг үзүү шүү дээ, тийм. Одоо ном уншдаггүй хүнийг манай монголчууд харанхуйц шүү дээ хүн гэж ажиллаж ярддаг шүү дээ, тийм. Яг тэр нь яг юу гэсэн утгатай юм бэлээр ер нь ном уншдаггүй хүн зөвхөн өөрөө л нэг хүний л амьдралаар амьдардаг, тийм үү? За олон ном уншсан ийм хүн бол олон хүний амьдралаар амьдарч болж байгаа юм, тийм. Тэр үднээсээ за түрүүний чиний яг жишээн дээр хэлэхэд манай ажлын за хинийг хилээд ах уу бид нар бас ингээд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг дэмжиж туслаад үйлчлэгийн ажилдаа ажилуулдаг л та. Тэгээд нэг өдөр орой хичээл ажил тараад сууж исэн чинь захирлаа ингээд чадан ядан хэлж байгаа нэг үү хэлгүү юутай ярианы сонсголгүй юм бэрхшээлтэй учраас чадан ядан хилээд таны номыг уншаа гэд. Тэгээд тэндээс бол үнэхээр тийм хөө ой агуу хүний сэтгэл харагдж байгаа мэл та номон дуртай тэр хичнээн одоо тийм хөдөлгөөний бэрхшээлтэй гэж бид нар ярьдаг ч гэсэн тэр хүний дотоод ертөнц тэр номыг хөндлөж байгаа ном уншиг гэсэн эргэмэлцэл юм сурч мэдээ гэсэн тэр байдал бол над үнэхээр гоё санагдсан. Тэгээд би пэйж утс дээр бас пост хийсэн байна. Ер нь номын талаар хоёлаа ярьж байна. Зарим залуучууд сүүлийн үед бас ном уншихаас холдож байна. Ялангуяа одоо мэдээлэл одоо энэ цахим ертөнцийн илүү ингээ хөвчгийн ирээр номноос илүү холдоод байна гэдэг шүүмжлэлээ зарим зохиолчид ч хэлдэг. Зарим сэтгүүлчдээ ч бас энийг тавьгалтай асуудал болгож. Тэгэхээр та энэ дээр бас залуучуудад ямар зөвлөгөө өгөх вэ? Ер нь бол ном гэдэг бол хоёул та сүрүү хэлсэн шүү дээ. Ном уншдаг хүн өөрөө л амьдралаар амьдрдаг бол ном уншдаг хүн 1000 ном уншсан 1000 байтугай олон хүний амьдралаар амьдрдаг. Тийм би одоогийн залуучууд ном уншдаггүй гэдэг үгний ял эсрэг байгаа. Яа тэгэхээр урд нь бол тэрийг бас сайн мэдрээгүй байж тийм. Манай үеийнхэн л одоо нөгөө интернет гарахаас өмнө үеийнхэн манай үеийнхэн 70-80-аад оныхан л ном уншдаг өөр хийх юм байхгүй л гэж яриаддаг гэсэн. Тэр бол бас төрөгдөл байсан юм байна гэж би бодож байгаа. Яа тэгэхээр номоо гаргаснаас хойш маш олон залуучууд таны номыг уншсан үнэхээр сайхан ном болж хүмүүс сэтгэлдээ эргүүлж байна. Таны номыг авмаар байна гэж олон хүмүүс над руу хандж байна. За өчигдөрлөхэд Валентин өдөр байсан шүү дээ. Бид нар нөгөө онлайн захиалгаар ном хүргэлтээ хийсэн. Тасдаж үл болох сарнаа гэдээ бас энэ сарнаатай одоо хайрын сэтгэвтэй болохоор ч тэр юм уу залуучууд энэ номыг маш олноро худалдаж авчийн захиалгаар өргүүлж байна. Тэгээ нэг нэгэндээ ном бэлгэлж чинь бүр юм гоё соёл болоод ингээ хөгжөө явж чинь. Тэгэхээр би бол одоогийн залуучууд ном уншдаг байдагтай бол эсрэг бодолтой байгаа. Харин ч одоо манай залуучууд маш өргөн хүрээнд олон орны зохиолчдын номыг олон хэлбэрээр бичсэн тийм. Зохиолчдын номыг
уншдаг болж бидний үеиг бодвол бидний үед чи Монголын уран зохиол, за Оросын уран зохиол, дэлхийн уран зохиол бол бас хязгаарлагдмал шүү дээ, тийм. Орчуулна, орчуулахгүй, гурдагч орны ном бол орчуулахгүй тийм. Тэгэхэд одоогийн залуучууд бол маш олон өргөн хүрээнд уншиж байна. Тийм. Тэгэхээр би нэг тийм унших хэрэгтэй энтер гэдэг тийм коммент бол хэлмээргүй. Тийм байх аа. Тэгэхээр таны хувьд одоо сүүлийн үед ялангуяа энд залуучуудын хувьд ер нь залуучууд юу уншаасаа гэж одоо хүсдэг вэ? Хувийн хувьд яа тэгэхээр та бол өөрөө багасаа л энэ уран зохиолтой холбогдсон хүн шүү дээ. Маш олон гайхалтай одоо Монголын сод хүмүүсийн зохиолыг уншсан лотонгийн төдөвгаж гэдэг юм уу тийм нэрлэл олон байгаа. Тийм бидний үеийнхэн бол илүү нөгөө реалист чиглэл тэр үед ч уран зохиолд хамгаалдаг байла л да. Тэр чиглэлээр барьж их уншдаг байж тий. Одоо хийсвэрлэл янз бүрийн өөр чиглэлээр бичсэн зохиолуудыг бас тэр болгон унших боломжгүй байсан болоод ч тэр юм уу тэмлээсэн л та. За одоогийн залуучууд юу гэлээ сонирхос их зарим нэг одоо гаднаас импортлогдож орж ирж байгаа бас соёл бас Монголын нийгэм соёл бас төдийлөн зохимжтой байна уугүй юу бас тэрийг бодвортой юм шиг байна тийм хитрхи хийсвэрсэн хитрхи одоо импортлсон сэтгэлгээ гэж ярьдаг шүү дээ тэр бас тийм төдийлөн тааламжтай байна уугүй юу а тэрний оронд зүгээр яг аж байдлын сэтгэвтэ реалист чиглэлээ барьсан үлээ амьдралд ойрхон илүү амьдралд ойрхон тийм чиглэл бас сонирхож уншчихвэл бас зүгээр юм болов гэж мэддэг. Тийм сүүлийн үед тэгж ярьдаг болсон шүү дээ. Зохиол одоо маш олон ном гарч байна. Гэхдээ тэр дундаас алийг нь бид нэр сонгож унших уу гэдэг өөр асуудал болж байгаа гэж яриад байдаг шүү дээ. Тэгэхээр бас унших номоо бол их л зөв сонгох л шаардлагатай цаг үед бий болоод байна. Тийм. Сонголт бол асар их байна л да. Одоо орчуулгын зохиолууд, дэлхийн сонгодог сайхан зохиолуудыг орчуулад хүргэжээ. За Монголын манай зохиолчид ч гэсэн одоо олон хэлбэр төрөл жанраар бичиж байна. Сонголт бол олон байна тий. Тэгэхээр зэрэг уншигчд маань яха өөр өөрийнх бол сонирхсон чиглэлээр сонголтоо хийж л байгаа хэлта. Тийм тэрийг бол хувь хүний сонголт одоо тгийг ингээд авах юм. Тийм ээ. Аа юм тий. Одоо яг хоёлынх нь хоёлаа эргээд бас хэсэг хугацааны дараа эргээд үзэгчтэй холбогдож цаг хуваарлал гэдэг сэдвэр ярина. Яа тэгэхээр нэгэнд таныг ийм ажил хэрэгч тань дээр угаасаа тийм асуултад ирдэг штэ. Энэ их ажил хийж байгаагаар яаж цохол бичээд идэг юм бэ гэх тий. Тэгэхээр яг цагийг яг яаж хуваарлаад ийм их үр бүтээлтэй өнгөрөөгд юм гэдэг асуудлыг бас хоёлаа телевиз үзэгчтэйгээ дараагийн хэсэгт хуваалцгаална. Тэгэхээр яг энэ хэсэг одоо номтой холбоотой, уран бүтээлтэй холбоотой яриа өрнж байгаа учраас сүүлийн асуулт маань та ном уншихын гайхамшигыг өөрийнхөө хувьд одоо төсөөлгөр илэрхийлж хэлвэл юу гэж хэлэх вэ? Ном уншихын гайхамшиг. Бид ингээл багадаа бол ээж аваасаа нөгөө ногдол шүн ороо хүртэл ном уншдаг байлаа л та тий. Тэгээд ном бол ертөнцийг харах цонх гэж хоёо юу гэж байна. Ном бол оюуны одоо юу юм л та тижэл гэх юм да тий оюун ухааныг цэнгэлж өгдөг тижэл гэж хэлмээр байна. За баярлалаа их сайхан үгээр. Тэгэхээр үзэгчдээ бид та бүхнийгээ зохиолч Балцүхийн Эрхэн Баяртай уулзлаа. Бид түүний уран бүтээл олон ер нь ном уншихын ач холбогдлын талаар үзэгч та бүхэнтэй уулзлаа. Хэсэг хугацааны дараа эргээд болцгоо.